За сайн бацхан уу. Бид өнөөдрийнхөө онцлог сочинтой яг энэ цаг мөчид ярилцахад бэлэн болоод байна. Өнөөдрийн бидний онцлог сочноор хөдөө аж ахуйн сургуулийн мал аж ахуй биотехнологийн сургуулийн захирал доктор Гүр Азрыг бид студидтэй өрөөд байгаа юм аа. За юун төрөнд энэ их ажлын ажур урилгыг авч хүлцсэн ирсэн их баярлалаа. Баярлалаа таханд. За та дөнгөж цай бол энэ гадаад харилцааны яам дээр зохион байгуулагдаж байгаа бас форум гэх хурал гэх үү тий зөвлөгөөнөөс ирэх шиг боллоо. Яг ямар одоо форум зөвлөгөөм болоо. Өнөөдөр ч юм бол дэлхийн тэмээний өдөр буюу 6 дугаар сарын 22-нд бас тохиож байгаа юм байна. Энтэй холбогдлоо бас олон үйл ажиллагаа зохион байгуулагдаж байгаа. Энэ талаар хоёул яриа эхэлье. За баярлалаа. Өнөөдөр ер нь Монголын дэлхийн тэмээний өдөр 6 сарын 22-нд. За ер нь эх оныг 2024 оныг нэг сүнсний ойлгоос бас тэмээний жил болгон зарлж байгаа талбаатайгаар энэ тэмээний анх дахь хуралдааныг бас хийж байгаа юм байна. За ер нь өмнө говь аймгийн хүмүүсд ч хүн газар дээр тэмээчтэй холбооны санаачлагтай. За тэмээний чиглэлээр үйл ажиллагаа судалгаа хөгжүүлэлтийн удаг аж ахуй нэгжүүд. За тэгээд нэг цүнцний байгууллага хөдөө аж ахуй яам. За тэгээд сургууль босод холбоотууд гэх мэтлэг юм бүрэлдэхүүнтэй хурал болж байна л да. Тэгэхээр энд бол ер нь тэмээний аж ахуйг одоо яаж хөгжүүлэх юм бэ? Дэлхийн нийтийн төвшин дээр одоо энэ тэмээний зах зээл гэдэг юм асар хурд тастай хөгжиж байна. Тэмээ нөөрэө ноостой тийм ээ. Ноос байж байна. Ноос нь бүтээгдэхүүний зах зээлд явж байна. Дээрээс нь сүү гэдэг асар том ажил хөдөлтөд бүтээгдэхүүн гараад ирчлээ. Ингээд энэ тэмээний зах зээл гэдгийг яаж хөгжүүлэх юм? Тэмээний эдийн засгийг яаж бий болгох юм? Эколог дийлтэй байдлаар яаж авч явах юм? Үйлдвэрлэлийг яаж нэмэгдүүлэх юм гэдэг асуудал. А цаашлаад Монгол улсын эдийн засгийг яаж салангаруулах юм бэ? Тэр дундаа одоо өнөөдрийн Монгол улсын хэмжээнд уул уурхай салбартай зэрэгцээд ингээд хөгжөөвч боломжтой өөрөө өөрийгөө хөгжүүлж сэргээж чаддаг салбар нь мал аж ахуйн салбар. А тэрэн дундаас эдийн засгийн ач холбогдол өндөрөхтэй дэлхийн зах зээл дээр гараад өрсөлдөх чадамжтай бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг явуулж байгаа нэгж нь болохоор тэмээний аж ахуй болоод байна шүү дээ тийм ээ ямар тэмээний аж ахуй. Тэгэхээр энэ дээр бид яах юм бэ гэдэг асуудлаар голцоож уулж ярилцсаж байна. Тэгэхээр дэлхийн тэмээний өдөр гэж тохиож байна. Энэ өдрөөр ерөнхийдөө ер нь жил болгон ямар арга хэмжээнүүд одоо болдгийг одоо мэдээж ямар нэгэн үр дүнд хүрэхийн тулд зорилго тавьж хуралддаг, хилэлцдэг тийм ээ асуудлууд байгаа. Ер нь манай улсад ер нь энэ тэмээний тоо толгой өсөж гин үү, багасж гин үү? Судалгаа ер нь ямар хөө шатнд явж байна. Тэгэхээр энэ хурлын үйл явцаар энэ ойн өдрүүдээр тэмдэглэл ойн өдрүүдээр нэг хурал зөвлөгөө хийдэг. За тэгээд цаашдаа яах ёстой юм зөвлөмж сандуудыг гаргадаг. Эрдэмтдүүд болон судлаачд заадар аж ахуй эрхэлж байгаа хүмүүс үйлдвэрлэлийнхэн холбож судалгаачдтай ярьдаг, тэндээс зам шийдлүүдэн гаргадаг ийм асуудал. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд бол бид ингээний аж ахуйг яаж эрчимжүүлэх вэ? Үйлдвэрлэлийг яаж нэмэгдүүлэх вэ? Тасралтгүй байлгах вэ? Энэ байгаль цагуурийн эрдэс сур амцал дээр үйлдвэрлэлийн чигд юу болох боломж юу их юм бэ гэдэг асуудал руу холцоо анхаарлаа хандуулж ярьж байна. Тэгэхээр Монгол тэмээний хувьд бол одоо зах зээлд шилжсэн 90 оноос хойш бол тоотлого бол маш их буурсан. За. Харин сүүлийн жилүүдэд бас харьцан өсөж эхэлж байна. За энэ хүрээн дээр одоо юу гэдгийг нэг ботго 100,000 төгрөгч гэдэг юм божуулсныхаа дутанд тийм ээ. Ингээд ийм урамшуулал олгоотой холбоотойгоор бас тэмээ маань харьцан го тоотлого нэмэгдэж байна. Өнөөдөр Монгол улсад 470,000 тэмээ байна. А дэлхийн нийтийн одоо улсууд дээр нарны тэмээ гэж нэг бүхтэй тэмээ тийм ээ. Бас бүхтэй тэмээ нийт тоотлогын 35 сая орчим байдгаа гэсэн ийм мэдээлэлүүд байж байна. Тэгээд нөгөө дэлхийн сүүл дүрлэл гэдэг юм юмны түвшин дээр аваад үзвэл 0.5% нь л ингээд сүүх үйлдвэрлэлийн жишээ үйлдвэрлэл явж байгаа жишээ. Тэгэхээр энийг бид нар нэмэгдүүлэх энэ чиглэлийг яаж энэ тэмээний эдийн засгийг өнөөдөр үршигтэй болохгүй гэдэг чиглэл рүү нөөс ийм асуудлууд явж байна. Тэгэхээр 2024 он дэлхийн тэмээний жил болж байгаа талаар бас Монгол улс ямар үйл ажиллагаатай арга хэмжээнүүдийг зохион байгуулах хэрэгтэй юм бэ? Жил өгцсөн болон жилийнхээ үрээд гэдэг юм бодос. Өнөөдрийн хурал зөвлөгөөнөөс бас тодорхой төвшөнд гарах байх гэж байна. Та тэгэхээр сая ингэний ферм гэд төрөж чинь аж ахуйн тал дээр. Тэгэхээр ер нь одоо үхрийн ферм гэж байдаг тийм одоо махны чиглэлэрч тэр сүүний чиглэлээр ашигладаг байдаг. Тэмээн дээр чухам одоо яг ингээд төрөлдсөн суурин ферм одоо яг манай бодтой байдгийм үү? Тэгээд үйл ажиллагаа явуулдаг юм уу? Цааш тэр нь явуулах зорилготой байна уу үгүй юу? Энэ тал дээр. Тий. Тэгэхээр одоо яг хуу ингэний ферм эрхлэлтийг аваад үзээд явах юм бол ерөнхийдөө араа буудах гэдэг юм уу тийм ээ? Энэ одоо алуулан бүс олсууд бол нэг хөхт юм их ингэний фермийг хөгжүүлээд явцсан. Өнөөдөр хоногт хамгийн дундаж 1.9 л сүү үлдэрлээд 12.5 сарын сайлын хугацаатай ингээд явж байна. Тэгэхээр тэр асуудлыг ингээд аваад үзэхтэн зэрэг
өнөөдөр Монголд гингүүд яг хөлдөрлөлийн маань асуудал бас болж өгөхгүй байгаа тийм. Бид өнөөдөр малт яг байглаасаа хамааралтайгаар үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ төвшөнд ингээд бэрмэж яаж яаж хөжүүлэх гэдэг асуудал өнөөдөр бас их чухал байна. А гэтэл бидэнтэй залгаа урд үр Монголд жилийн голч гэдэг юм уу тийм ээ. Хөхөтч гэдэг юм залгаа энэ аймагуд дээр аль шагийн төрөвдөр ингээд бэрмүүд байгуулцсан. Тэгээд тасралт үйлдвэрлэл явуулах болж байна. Тэгэхээр бид өнөөдөр тэмээний аж ахуйг эрчимжүүлэхийн тулд Монгол улсын хэмжээнд ингээд пермь гэдэг юм байгуулъя. Тэрийг ямар хэлбэрээр авч явах юм бэ? Яг эрчимдсэн пермь аж ахуй явах юм уу? Аа эсвэл хагас эрчимдсэн хэлбэрээр явах юм уу? За эрчимдсэн гэдэг юм нөгөө байран баллагааны дотор хашаа сарвчин дотор байгаад тижилийн бүгдийн төлөлдөж байгаа тийм ээ. Ингээд жилийн туршилтгаар явдаг. Фермийн дагуу үйл ажиллагаа тийм гэсэн. Аа нөгөөх нь болохоор хагас эрчимдсэн гэдэг нь бэлчээрийн баллагаан дээр авч яваад тийм ээ. Нэмэгдэл тижилийн нөгөөд тэр сүүл төрлийн хацын бэлчээр дээр байгаа тиймээс арай давуу ашигтай ингээд аваа явах. Тасралтгүй аваа явах асуудал. Өнөөдөр манайд одоо сайлийн хугацаа гавд үзвэл энэ төлөллөө тэгэл нэг ботго гуйлаад бүр бүхэн босоод ирсэн цагаас л уяал саал эхэлж байгаа штэ. Уулан. Ингээд саана гэдэг юм бол Монгол улсын хэмжээнд тэмээг бол яг бүтэн нэг жил сайх боломжтой. 11.5 сар яг бүтэн сайлийн хугацаа боломжтой. А гэтэл өнөөдрийн байгаль цэврийн нэрс тус амсгалтай ганц удаатай энэ жилийн өндөд аваад үзэх юм бол 7 сар гарч ийж баг ингээ уйж ийн ботгоо сааж ийн. Тэгээд нэг хэсэгхэн хугацаанд сааж ийн. Нөгөө өвдөл хаврын цаг дээр нь тэмээчт маань ингээ тавьчиж ийн штэ. Ботго дормын дурнгай, ингийн дурнгай. Тэгээ нөгөө сүүнийхэн зах зээл би байгаад байдаг. Өөрөө тэрийг сааж ирэхлээр ихэнх дурнгай, ботгон дурнгай яаж тэрийг саах уу? Амьд байх юм бол гэдэг юм шиг. Тэгэхээр бид нэр ийм малчгүй ийм эрчимжүүлээгүй байдлаар тийм уламжлалт байдлаар ашиглах. Яг уламжлалт байдлын давуу тал байлгүй байх Монгол улсын даргалаа тийм ээ. Баталгаа ажилтгдаг үднээс уламжлалт байдал явна. Гэхдээ тэрний хажуугаар малчгүйгаас авч байгаа ашиг шимийг нэмэгдүүлэхийн тулд бүтээгдэхүүн орлогыг нэмэгдүүлэхийн тулд бид эрчимжүүлэх ёстой. Тэр хэлбэрлүүн бас оруулахын тулд бид нэр өнөөдөр нэг хүнсүдэж байгаа хүнсүдэж хан байгуулгын Европын холбооны санхүүжилттэй Монгол улсад доктортой хөгжлийг бий болгох. За тэгээд хөдөлмөр эрхлэлийг дэмжих чиглэлээр хэрэгжүүлж байгаа төслийн нэг салбар төсөл болгож бид өмнө говийн хан бүгд хаангор сумд дээр энэ агс эрчимдсэн ингээд бэрмэ аж ахуй судалгаа явуулж байгаа. Тэгээд яагаад бас ингээд бэрмэ энэ дээр тижээлийн малгааны судалгаа бас явуулаад байна гэхээр тэмээ маань бусад малын хувьд бол бас харьцангуй бага судлагдсан. Тав хөшөө малынхаа дотор харьцангуй бага судлагдсан. А судалгаа ихэнх нь ингээд аваад үзэхэд үндсэн ашиг шин параметр тийм ээ үлдэр зүс ноос ноолур гэдэг юм уу энэ чиглэл рүү голц судалгаатай явцсан. А яг тижээлэг маллага тийм ээ сүн ашиг шимийн чиглэлээр харьцангуй бага судалгаатай байх шин. Одоо Монгол улсад энэ драйвер профессороос өөр сүний чиглэлээр нь бас тохиолын судалгаа хийсэн хүмүүс бас харьцангуй бага байдаг. А гэтэл өвөр Монголд одоо тийм ээ судлаар гарч байгаа эрдэмтнүүд дэлхийд асар өндөр явж. Тэгэхээр бид энэ дээр одоо тэмээний зэрэгдлээр үйл ажиллагаа гэрчмчүүдэд ингээ гарах юм. Дэлхийн зах зээл дээр гарах боломж байна. Дэлхийн шинжлэх ухааны салбар руу бас тэмээнийхээ салбар аж ахуйн чиглэлээр хүчтэй ороод явчих боломжууд байна л да. Тэгэхээр энэ хүрээн дээр нь бид бас шинжлэх ухааны байгууллагын үүрэг оролцоогоо нэмэгдүүлэх үүднээс энэ хагас эрчимдсэн перми тэмээний тижиллэг асуу ашиг шимийг нэмэгдүүлэх боломжийн судалгаа хийж тижиллэгийн технологиг боловсруулах, тижиллэлтгийг бий болгох асуудлыг ярьж явж байгаа. Өөрөө тэмээний маань өөрийнх нь одоо идж байгаа дижитал урмлууд бас өөр онцлогдсон даа гашуун шарв өргөс буттай ийм юм сонгож иддэг тийм ээ. А гэтэл үхэр энэ төр шиг дээр бэлчээрийн ногоо тэр улан баян гэдэд яваад иддэг. Айл улахал давслаг, айл улахал шарв гашуун ийм урмлаа иддэг. Тэгэхээр энийг хагасчмдсан бэрмэрийн аж ахуй руу шилжүүлэх юм бол бид бас ямар менежментээр дижиталгийн урмлааны асуудлыг шийдэх ёстой мэй гэдэг асуудал бас гарч ирээд. Дижиталийн асуудал бас ярьж байна тийм ээ. Тэгээд зарим хүмүүс бол тийм ээ дижитал иддэг юм гэдэг асуудлууд байдаг. Ерөөсөн байгалаараа өөрөө яваад ондороо төвчдөг. Харьцангуй төсвөр чанартай, харьцангуй өвчин байх тусдаг. Ийм учраас говь мэлчит бол төдийл нэгтэж ийж үцээгүй бах. Харин ойрын 1-2 3 жилийн хугацаанд говь руу бороо ураагүй гантай байсан гэдэг үднээс энэ жил хавраас энэ төрөл зарим газрууд бол тиймээ тижижил байна л да. Бас харьцангуй тижил өгөөд маллаад явж байна. Энэ үед бас сүн ашиг шинд нэмэгдэх боломж байдгийн байна гэдэг мэлчитийн зүгээс ярьж. Тэгэхээр энийг л бид шинжлэх ухааны байдлаар нь одоо нийтлэг нэг хоёр хүн ийг биш нийтлэг байдлаар нь ярьж түгээх үү би болохгүй. Тэгэхээр нийтлэг байсараа үйлдвэрлэлийн явчих юм бол сүний зах зээлийн төр төрхөө байна. Тэсо групп өнөөдөр ингэний сүлдэрлэлийг хөгжүүлээд дуурайс үгэн гаргацсан дэлхийн зах зээл рүү
гаргаж байна. Тийм ээ. Манд гэдэг брэнд бүтээгдэхүүн гараа явж байна. Аа зөв зөв. Ийм юмнууд байгаа учраас дэлхийн зах зээл дээр бидний сүүгээр нь ч ноос оронч өрсөлдөх боломж байгаа учраас энэ тал руу бид бас судалгаа хийж үйлдвэрлэлт бас тодорхой хэмжээний дэм болж оруулах энэ асуудлыг хийж байгаа. Тэгэхээр Монгол Улсын засгийн газар бол одоо энэ манайх бол уул уурхайн салбараар төлхөө одоо эдийн засаг жин дарддаг тийм эдийн засагт одоо оруулж байгаа хувь нэмэр бол өндөр байдаг. За тэрнээс гадна уул уурхайн салбараас гадна бусад салбаруудыг хөгжүүлнэ гэж засгийн газараас одоо энэ жил нэлээд их одоо идэвхтэй ажлуудыг хийж тэрэн дээр ч одоо хөрөнгө мөнгөс зарж байгаа шиг байна. Энийн нэг бол бас мал аж ахуй салбар. Тэр дундаа энэ тэмээний мал аж ахуйн асуудлыг ер нь хөндөх цаг найлж ийнэ болчихжээ. Тэгээд та түрүү ярьж байгаа ингэний сүүний гэж чанар гэдээ ярьж байна. Одоо энэ яманыч гэдэг юм уу үнэний сүүнээс одоо ингэний сүүний ялгарлан жоохон юу байдгийг гарцсан болцсон ямар байдгийг чанарын хувьд та харьцуулаад ярил яа гэх юм. Ямар байх вэ? Тий. Тэгэхээр Монгол улсын зах зээл засгийн газар маань өөрөө доктортой хөдөөчхөө гэж ярьж байгаа тийм ээ. Асын 12050-ийн үр доктортой хөдөөчхөө. Доктортой хөдөөчхөө маань гол үндсэн зүр нь хүний чадамжид суурилсан, хүний хөгжилд суурилсан хөдөөчхөө бий болгоно гэж байгаа. Тэгэхээр ногоон эдийн засаг, ногоон хөдөөчхөө бий болгоно. Тэр хүрээн дээр энэ тал руугаа дэмжлэг мөлий явж байна. Эрхчид сая хөдөөчхөн яамны мал аж ахуйн бодлогын хэрэгжлийн зохицуулах газрын дарга бас илтгэлтэй дурдж ил байна л та. Одоо өнөөдөр Монгол улс бараг 44 орчим төгрөгийг мал аж ахуйн салбарын эрчимжүүлэхэд зарцуулж байна. Зарлаад төсөл хөтөлбөр зарлцсан гэж явж байна. Одоо сүүний хүр яманы аж ахуй гэдэг сүүний яманы аж ахуй гэдэг ингээд зарлаа. Одоо дараа жилүүдээс тэмээний ингэний бэрмий чих гэдэг чиглэл рүү нэлээ анхаарал хандуулад явна. Аа энэ сүн шиг шим янз бүрийн нэмэгдүүлэх асуудал руу явна гэдэг асуудал. Аа тэгэд нөгөө талдаа аваад үзэнгүүт бас ингэний сүний маань өөрийн онцлог нь болохоор өтгөн тийм ээ. Уургийн агуулгын өндөртэй, тосдгийн агуулгын өндөртэй, тослогн жижиг гүмгөлгүүдтэй учраас нөгөө ихийн сүтэй бас төстэй байдаг. Тархалтлаад чанар өндөртэй. Тэгэхээр нөгөө хүний бие махбодд ороод сөрөгнөлөл багтай гэсэн үг. Харшил үзүүлдэг юм уу? Тийм ээ. Ийм багтай. Тэр үтгийл сайхны шижингийн эсрэг үйлчлэгтэй. Аа, дээрэс нь элдв хор тавдруудыг зогсоох. Үсэхгүй өвчлөгийг дарах тийм дарангуйлын чанар өндөртэй. Ийм сүү. Тэгэхээр өөрийнх нь үнэт чанар нь өөр юм том учраас сайн өндөр учраас энэ сүүнний зах зээл хэрэглэн бас өөрөн зах зээл дээр өндөр үүдэг. Өнөөдөр зах зээл дээр үнэний сүүнэг литр нь 2000 харчмтай 2500тай дээдлэн тийм ээ. За тэгээд зуны өвлөлт 1200 мянгатай олчдаг 800тай олчдаг юм байхад ингэний сүд тогтмол ачтай. Ерөн гоо юм өсөлтөд нэг 10000 13 10-аас тийш байл гэдэг тийм ээ. 13000тай ингээ байж. Тэгэхээр өөр өртөн өндөртэй үтгдэхтэй болчих жоохоо байхгүй. Тэгэхээр харьцангуй бас том биетэй хэдэж гисэн харьцангуй багтай жилэгддэг. Хүртээ дуутай харьцуулах юм бол харьцангуй багтай жилэгдэнэ. Андийнхэн жинд харьцуулаад үзвэл хоний маань шиг тэнд жилэгддэг. Ийм юм. Тэгэхээр өөрөө эдийн засгийн хувьд бол асар өндөр ачаал бүтэлттэй байх юм тийм байхгүй. Тэгэхээр энэ тэмээний зах зээлийг бас бид нар хөгжүүлж явах хэрэгтэй гэдэг асуудал. Тэгэхээр тэрийг ямар хэлбэрээр хөгжүүлэх гэдгийг бид өнөөдөр бас хэлцүүлгээр шийдэж гарч ирэх, гарц гаргалгаа гаргах юм л асуудал. Яг хоо ингэний сүүний талаар би танаас их тодруулж асуугаад байгаа нь ер нь бол би сонсчихвол байсан л да. Ингэний сүү бол ер нь бусад сүүг бодох юм бол маш чанартай. Тэгээд тэрийг дагаач арай үнэтэй байдаг гэж сонсч ирсэн. Тийм учраас бас үзэгчдэд бас таниулах гэдэг нь шүү дээ. Бас ингэний сүүч юм бол ийм юм ачаалт бүгдтэй. Ийм өндөр одоо эрдэс агуулж ийм өндөр одоо чадамжтай сүү гэдэг юм байна гэж. Тийм. Ер нь бол уургийн амин хүчлийн хувьд тэр нөө үйлрлэгдэх амин хүчлүүд гэж ярьдаг тийм ээ. Тэр дүнүүд нь өндөр гэдэг. Тэр үйлрлэгдэх амин хүчлүүдийн агуулмж өндөр үнэ гэдэг нь тархлаа дэмжлэлтэндээ санал авчиж байгаа. Аа тэгээд өөр сүнд өтгөн учраас мэдээж хураа бодис тэр хоорон өс гэдэг дотор чинь эрдсүүд нь кальци тийм ээ бос байж суудаг тийм төмрийн сүүгээр төмрөөр хүртэл баялаг байдаг. Тэгээ төмөр баялаг гэсэн цус багталтын эсрэг үйлчлэгтэй гэж байна. Гих мүчлэгээр ийм агуулж олон талаас ярахаар ихэл өндөр олон үзүүлэлттэй байдаг л тоо. Тэр нь өөрөө үнэт чанарын бий болгоод байгаа. Зүг зүг. Тэгэхээр эргэжил нэгдсэн үндэсний байгууллагаас одоо тэмээний жил болгон гэж зарсан. Тэмээний жил болгон зарлж байгаа. Энэ хүрээнд одоо жишээ нь юу гэдгийг манах чинь бол тэмээний холбоо энэ төр гэж байх уу? Аа тэмээний холбоотой юм байна. Өмнө говийн аймагтын энэ төр тэмээний холбоо гэж аймгийн тэмээний холбоо гэдэг нь байдаг юм байна. За. Аа хүнс хөдөөчхөн яамны дэргэдвэл тэмээний үйлдвэр ашиг хэмжээний орон тооны өс зөвлөл гэж эрдэмтдийн зөвлөл байдаг. Аа тэгээд энэ холбоодууд нэгдсэн зачмаар ажилладаг.
юм байна. Тэгэхээр одоо бол өнөөдрийн хурлаар бас энэ тэмээний нэгдсэн холбоо байгуулах, удирдах онцлог байгуулах энэ асуудлууд бас ярьж, өргөтгөж, сайжруулж ажиллах, идэвхжүүлэх энэ асуудлыг бас ярьж байна. Тэгэхээр ер нь бол холбоод гэдэг юм уу төрийн бүс байгууллагуудын үр оролцоо өндөрсөд эрэхтэн зэрэг нийгмээс хандах хандлага нь бас дагаад өндөрүүлээд явждаг. Тэгэхээр тэр чиглэлийн салбар бас харьцангуй хөгжих боломжууд нь ачаал бүтээгдэхүүн эхэлж байгаа гэсэн үг шүү дээ. Ачаал бүтээгдэхүүн өгөөд эхэлж байгаа. Зөвхөн эрдэмтдэд ярддаг, зөвхөн судлаачд ярддаг ийм байх юм бол энэ бол байдаг л юм. Тийм ээ. Энэ хүн нөгөөл тиймээгээл ярьж ийн гэдэг асуудлаар бол олон нийтэд хандсан төрийн бүс байгууллагын хандлагаар одоо тэр зэрэг өөнийр эн чинь ийм ачаал бүтээгдэхүүн юм шүү дээ. Түгээн дэлгэрүүлэлт юм арай өөр механизм. Тэгэхээр тэр үднээс энэ тэмээний жил болгоод зарлж байгаагийн гол ачаал бүтээгдэхүүнээс нийт энэ төрийн бүс байгууллагын оролцоог нэмэгдүүлэх төрийн бодлогыг бас энэ тал руу чиглүүлж оруулж ирэх энэ асуудлаас нь явж байгаа. Тэгэл одоо зөвхөн ноос сүгэлтгүүл тэгэл тэмээний тавхаа тахалцгануудаас авахгүйлал цул желатин гэдэг нэг үр өгдөг штэ тийм ээ. Тэрний гол энэ байж байлаг түгээдүүд нь байна гэхчлэн. Гэхдээ чинь өөрөөс нь хаях юм бол ер нь 5 гушуулаас хаях баг байдаг л да бид нар зөвхөн бахал гэж хараад байгаа болохоос биш. Бусад бүтээгдэхүүн өндөр ашиглалтын үр дүн өндөр. Манай улс чинь ер нь одоо энэ тэмээнийхээ үйлдвэр өгсөн гарал үүсэл одоо яг хичнээн төрлийн үйлдвэр юм тэмээ одоо манад байдیں۔ Яг зүгээр тэмээг гаршуулсан хугацаа гэдэг хэрэгтэн дээр яг нэг 5000 жилийн өмнө л гаршуулсан гэж байгаа. Малантны гаршуулалтууд одоо 10000 жил болчлоо шүү дээ. Хамгийн анхны амьтан гаршуулсанаас хойш. Тэгэхээр тэмээ бол нэг 5000 жилийн түүхтэй сарлаг тэмээгээр хамгийн сүлд гарсан амт. А тэгээд өнөөдөр Монгол улсад бол одоо яг дэлхийд бол хос бүхт тэмээ. А нэг бүхт үе наран тэмээ гэсэн хоёр зүйлийн тэмээ байхгүй. Тэгэнгүүт тэрний Монголд зэрлэг тэмээ хавтгай. Хоёр бүхтэй тэмээгийн хавтгай Монголын гол байх өөр газар байхгүй. А тэрэгт нь Монгол тэмээ байж гэн. Тэгэд монголчуудын хувьд бол ардын селекцийн үр дүнгээр Монгол улсын тэмээгийн бий болгосон. За тэгээд одоо эрдэмтдийн оролцоотойгоор ханын өцгийн хүрэн гэдэг юм уу, галбын говийн улаан, хөхөн томлогийн хүрэн гэдэг ингээд үлдэрмгийн тэмээнүүд бий болгосон. За дараагийн асуудал нь бол одоо олдхын хүрэн бор амгийн тэмээ гэж гаргаж ирдэ. А Баян хонгорлоо ярих юм бол амын гэгэний улаан тэмээ гэдэг одоо бас үлдэр болгоно гэдэг үржилэн ажлын хямдлагын асуудал явагдаад явж байна. А энэ тэмээнүүд л гэж. Дээрээс нь хавтгай Монгол тэмээ хоёрын эдлэлжүүлээд өнөөдөр бас манайхан нар юу бэсрэг тэмээ гэдгийг гараад тарцсан. Тэр нь ямар ач тустай вэ? Одоо хөнгөн хурдны уралдааны тэмээ л гэсэн үг л дээ. Уралдаа одоо сүүлийн үед нөө тэмээ поло тэмээний уралдаа ингээд одоо адуу мордны уралдаантай адилхан үйл ажиллагаа яваад байна шүү дээ. Энэ өмнөд яваад эхэлчих. Тэгэхээр энэ чиглэл рүү нас тэмээ маань өөрөө спорт болж хөгжиж асуудлууд гарч ирж байгаа. Тэгэхээр олон талт байдлаас энэ тэмээний ач хөгжиж байна. Тэгэхээр одоо энэний өдр үйл ажиллагаа ач хөг доктортой авч явах гол үндэс нь юу байх юм? Менежментийн асуудлууд тийм бодлого асуудлууд байна. Тэрнээс гадна тэгвэл энэ байгаль зүгрийн эрс зүйн цоглон дагалдуулаад бид өөр юуг анхаарах юм гэдэг асуудлууд нь энэ дээр явагдаж байгаа. Зөв зөв. Хоёул ингээ яриад бол бас маш олон сэдвүүдийг хөндөж ярих гэдэг. Харамсалтай төрийн цаг дууссан байна. Тэгээд яг нь ерөнхийдөө бол одоо манай залуучууд хувийн бизнес хийдэг ялангуяа одоо хөдөө аж ахуй мал аж ахуйн салбар руу хөсөх орох сонирхолтой болсон байна. Тэгээ тэр дундаа ер нь ихэвчлэн ороод байгаа нь дандаа л нөгөө free farm гэдэг юм адууны ингээд энэ төрэгэд явдаг. Энэ дээр би бодохтой нэг тэмээний одоо яг энэ асуудал одоо тэмээний салбар гэх юм уу нэлээ хойш нь тавигдаад орхигдоод байдаг. Уг нь бол боломж асар өндөр байгаа гэдэг тийм ингээний сүүгээр нэшгэлж болж байна. За өөр одоо түрүүний ярьж байгаа одоо дэлхийн том том улсууд бол тэмээг бол маш олон төрлөөр ашиглаж шүү. Ялангуяа таньс сая сүүл хэлдэг дэр одоо унлаганд ашиглахаас уралдаан болгож байна. Поло хуучин бол бас л тэмээ болооч юм бол манад бас бараг 2000 оны ихэр чинь анх гарч ирж ирсэн. Тэгэл ерөөхдөө орхидтой бол одоос жоохон сэрэх маягтай юм хөө болчиход байгаа тийм. Энэ салбарлогоо бас тэмээний салбарлогоо бас ороочэ гэж бас. Аж ахуйн нэгжүүдийнхээ бас хувийн бизнес хэрэглэгчтэй бас өрөөлөд байгаа юм тийм ээ. За ингээ баярлалаа маш сонирхолтой яриа өрнүүлсэн. Танд их баярлалаа. Үлгэжтэй өнөөдрийнхөө онцлог сочноор бид хөдөө аж ахуйн сургуулийн мал аж ахуйн биотехнологийн сургуулийн захирал доктор Гүрэн Азартай ярилцлаа. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Танд их баярлалаа. За баярлалаа.